19 нийгэм рүү шилжсэн шилжилт өөрчлөлтөөс хамгийн их ол зашиг хүртэгчдийн нэг нь яхаргүй халтмаагийн баттуулга гэх үндэсний тэрбумтэн энэ олигарх. Өнгөрсөн нийгмийн үед ард түмний яманд бүтээсэн үн цэнтэй бүхнээс сорчилж өмчилсэн овжин олигарх Монголын өнгөтэй өөдтэй гэсэн болгоныг өмчлөгтөн гарсан нэгэн жирийн нэгэн зураа чатлаа талхны гурил эсгэж мах цавчин борлуулж гурил үйлдвэрлэдэггүй ч монголчуудын хотоодор дамжуулан Монголын арчилсан холбоо гишгүүрийн болгож арчилсан намар дамжуулан бүх эрх мэдлийг гартаа өн хаанчлахаар улаарч явна. Арчилсан хувьсгалын он жилүүдийн өмч хөвчлээс хамгийн том ашиг хүртэгч нь бас л Баттулга юм. 1999 оны 8 дугаар сарын 11-нд мах эмхэсийн 51%-ийг 1.9 тэрбум төгрөгөөр Bud International компанитай өрсөлдөн нээлттэй дуудлага худалдаагаар авсан байдаг юм. Задуулынхаа нэрлсэн үнээс нь 400 сая төгрөгөөр л илүү хэлжээ. Нээлттэй эмшиг мөрцөө цаагуура нууцаар хувилдаж авсан нь ч сүулдэ илүү болсон. Орон нутгийн өмчийн тухай хуулинд төрийн өмчтэй компани объектыг нээлттэй дуудлага худалдаагаар худалдаж авсан бол худалдаж авсан мөнгөө 14 хоногийн дотор төлөх үүрэгтэй гэж заасан байдаг. Гэвч улсын хурлын гишүүн Зандаа Хүүгийн энх холдыг төрийн өмчийн хорооны дарга байхад нь Баттулга шахаж байгаад төлбөр төлөх хугацааг нь 21 хоног болгон хойшлуулсан тушаал гаргуулж орон нутгийн өмчийн тухай хуулийг зөрчижээ. Энэ нь хуулийн дагуу мах эмхэсийг хөвчилж авсан уу гэх асуудлыг дахин хөндөх шалтгаан нь болж мэдэх юм. Энэ том үйлдвэрийг авахтаа дуудлага худалдаанд өрсөлдсөн Bud International Group-ийн Голомт банкнаас зээл аван мөнгөнд төлжээ. Ингэж л ардчилсан хүчнийхэн бие биенээ өмчтэй болгохын тулд үгсэн хувилдж байлаа. Улсын хурлаас хөвчилж үл болох объектийн тоонд мах эмхэсийг оруулахаас урьдч 1999 оны 8 дугаар сарын 11-ний өдөр төрийн өмчийн хороо гэвгэнийт хөвчилчихсэн нь тэр юм. Улсын хурлаас гарах гэж байсан шийдвэрээс өрсөж мах эмхэсийг яран сандран хөвчилсэн болохоор тэр үед улс төрчдийн хинэнч Баттулгатай заргалдаж чадаагүй өнгөрсөн. Одоо энэ компани махны чэнжүүдтэй үгсэн 1 кг махны үнийг 100,000 төгрөг болгож нийслэлчүүдийн гол хэрэглээ нь улсын махны үнийг нь өсгөн шар махтай нь хатааж байна. Ардчилсан намыг хамтарсан засгаас гарах үедээ махыг магник болгож үнийг нь 100,000 төгрөгт хүргээд өгөхөөр танай засгийн газрын рейтинг чинь унахгүй байхыг харна гэж зансандаа хүрсэн нь ч энэ юм. Арчилсан холбоо өвслийн дуулийн дагуулсан нэг том хөвчл нь ахгүй байсан. Төрийн өөрийн мэдээлд байсан 51%-ийг 3 хувааж 3 багцуулгаж нээлттэй дуудлага худалдаагаар зарах үед улс төрийн том хэрүүл үүссэн юм. Апугийн захирал байсан Алтан Жамин Сүрэн нарын хувьцааг Женко Баттулга худалдаж авснаар маргаанд нь нэг хэсэг цэг тавьсан. Хийгдсэн гол тохироо нь түүний спиртийн үйлдвэрт хийсэн спиртээр Апугийн архийг үйлдвэрлэнэ гэсэн тохиролцоо байсан гэлцдэг. Хувийн талхчихэр компанийхаа ард спиртийн үйлдвэр хүртэл бариулж байсан юм билээ. Гэвч нөгөө хід нь хэлснээсээ буцаж Чингис хаан банкны Сергей Громов гэх Чёрни Братьятай хамтраад Женко Баттулгын спиртийн үйлдвэрийг удаа болгочээ. Аргагүй дэхтэн сөр дуулиан болж авсан хувьцаагаа Апугийн одоогийн эцэдд эргүүлээд өндөр үнээр зарчихсан гэдэг. Олон жилийн өмнө ингэж чадуулсныхаа хариуг авахын тулд улсын хурлын сонгуульд архи спирт үйлдвэрлэдэг улс төрчдийг өрсөлдүүлэхгүй байх хуулийн төсөл Баттулга өнгөрсөн жил зориуд санаачилж өргөн барьсан юм. Гэвч архины үйлдвэртэй гишүүд цаагуураан лобби доод дэмжлэг аваагүй. 4 чуда дахин дахин өргөн бариад Батхүүгээсэн хариугаа авахаар улайран зүтгэж явна. Энгийн хүнд бол Баттулгын санаачилсан хуулийн төсөл цагаа олж ээ гэж ойлгогдно. Харин учир мэдэх хүмүүс намынхаа нөхдөөсө хүртэл хариуган авах гэсэн өс хонзон нь Баттулгыг тайван суулгахгүй байна гэж ярьдаг юм. Баянгол болон Улаанбаатар зочид буудлын хувьцааны 50% авчихсан байсан Баттулга талх чихрийн мапантай хувьчлыг замаас нь завшижээ. 600 сая төгрөгөөр талх чихрийг авсан бол одоо талхны үнийг 50-100 төгрөгөөр дуртай үедээ нэмүүлэн та биднийг баянгол тохуурхаж байна. Гэхдээ энэ бүхний булж эх оронч Баатар болохын тулд ганц л үг хэлдэг. Олигархууд л хязгааргүй баяжих нь нэгэнт тодорхой болж ирлээ. Энэ олигарх бүлэглэлийнхэн нам дамсан этгээдүүдийн тусламжтайгаар төрийн эрх мэдэлтнүүднийг шахах нөлөөлөх замаар үндэсний эрх ашигын эсрэг хувийн сонирхлыг олсон хорлонтой өөрчлөлт одоо хүртэл явуулсаар байгаа юм аа. Олигархууд л хязгааргүй баяжих нь нэгэнт тодорхой болж ирлээ. Олигарх олигархтай тэмцдэггүй тарсэддэг. Илүү яваа нэгэндээ унаж өгтлийн жөтөрхдөг.
Энэ бол үнэн түүх. Ингэж л бат тулг гих олигарх өөрөө өөрийнхөө эсрэг тэмцэх гэж байна. Үнэхээр шударга тэмцэгч бол шүү дээ. Монголд бат тулггүй хөдлөх аргагүй ч энэ бол бат тулг гих олигархийн хил хязгаар нь Улсын хурлын 2007 оны 27 дугаар тогтоолд 50 сая тонноос дээш нөөцтэй ордыг стратегийн ордод тооцож улсын төсвийн хөрөнгөөр хайгуул хийсэн бол 50 хүртэлх хувийг төр өөрийн мэдлэлдээ авна гэж заасан байдаг. Одоо энэ тогтоолыг хэрэгжүүлээгүй хүмүүст хариуцлага тооцох хэрэгтэй. Тэдэл авилга авснаас болоод энэ тогтоол хэрэгжихгүй байна гэж өөрөө ардын баатар болох гэсэн шигээ л яваад байгаа юм. Нэгэнт гаргасан хууль тогтоомжоо биелүүлж төр ард түмний хувийг авах шаардлагатай юм бол Монголын хүрэн нүүрсний хамгийн том бассейнуудыг яаж ховдоон авснаа бат тулг өөрөө бас тайлбарлах цаг нь болчээ. Түүний мэдээлэл Багнуурын, Шивэовогийн, Төгөргийн, Цайдмийн гээд хүрэн нүүрсний дөрвөн том орд байгаа. Хажууд нь хил амны шүүгэн болоод байгаа хөшөөтийн уурхай нөөцөрөн энэ дөрвийн дэргэд ёстой жуултна. Халтмаагийн бат тулгын мэдээлэл байгаа хүрэн нүүрсний дөрвөн ордоос хамгийн том нь Нялг Чойрын хүрэн нүүрсний уурхай. Түүнийг Төгөрг Энержи Индустриал компани эзэмшиж байгаа. Тэнд нь ажилт дүрийн корпорац байгуулах, хүрэн нүүрснээс нефт гаргах, утаагүй коксчсан түлш хийх төслүүдийг төрийн мөнгөөр хийлгээд явж байгаа юм. Дөрвөн ордынхон нэг болох Төгөргийн хүрэн нүүрсний ордыг 300 саяар хятадуудад зарж, нөгөө хятадууд нь Гонконгийн бирж дээр IPO гаргаж, анхудлаж авсан үнэ дөрөв дахин нуглаж ашиг олсон байдаг юм. Төвөө аймгийн Баян сумын нутагт байдаг Төгөргийн орд 80 сая тонн хүрэн нүүрсний нөөцтэй. Хэдийн эрчим хүчний нүүрсний нөөцөрөн Монголд толгойцогдөг хөшөөч шиг бас л нөөцийг нь бууруулж авсан гэж геологчд үздэг юм билээ. Монголын баялаг, Монголын ард түмэнд бус гадаадын шунлтнуудад ашиг болж гадаадынхантай Монголын баялаг төрөх замыг мөрийг хичээнгүлэн зассан цөөн хідэн дотоодын луурчд олигархууд хязгааргүй баяжих нь нэгэнт тодорхой болж ирлээ. Гэтэл Төгөргийн хүрэн нүүрсний ордыг их хятадуудад 300 саяар заржээ. Одоо мэдээлдэм Багнуурын, Шивэовогийн, Төгөргийн, Цайдмийн гээд хүрэн нүүрсний дөрвөн том орд байлгаж, хүрэн нүүрснээс нефт гаргах, утаагүй коксчсан түлш хийх төслүүдийг төрийн мөнгөөр хийлгээд явж байгаа нь Улсын хурлын гишүүн Баттулга Монголын арчилсан холбоогоор дамжуулан улс төр хийгээгүй бол хэн ч биш байх байсан юм. 2004 онд улсын хурлын гишүүнээр сонгогдохтон эх орон ардчлал эвсэлд багтсан эх орон намаас Баян Хонгор аймагт нэр дэвшиж байсан юм. Улсын хурлын гишүүн болоод 2 жил болсныхон дараа нөгөө Эрдэнэ Уттай хаячихад арчилсан намд элссэн нэгэн 2006 онд Монголын арчилсан холбооны 3 дугаар их хурл болж эх орон намаас улсын их хурлд сонгогдсон түүнийг дараагаараа сонгосон юм. Ингиж энэ холбоог авсныхаа дараа Монголын арчилсан холбоо фракцийн нөлөөг ашиглан намд эзлэх өөрийн байр сууриа томруулж бусдыг дарамтлах улс төрийн хор найруулгатай ашиглаж болох том бааз гэдгийг овжин харсан нэгэн. Арчилсан нам томоохон шийдвэр гаргахтан Баттулгын амыг хардаг болж энэ байгууллагыг мөнгөөр зодож авсных нь нэг ёсны төлбөр эргүүлээд олж эхэлсэн. Энэ холбооны цөөнгүй гишүүн нь Монголын арчилсан холбоо аль хэдийн Жионкогийн охин компани болчихсон хэмээн дургүйцдэг. Ардчлалын манаач байх учиртай энэ холбоог бат тулг улс төрийн зорилгодон ашиглах гиш бүр болгочихсон учраас л тэр юм. Монголын арчилсан холбооны партизануудын игнэн цөөрч үйн өнгөрч байгаа болохоор шин залуусаар игнэг нь өргөтгөх гэж баруун сулгойгүй мөнгө цацсан даллан дуудаж ардчилсан намдаа гэхээсээ илүү ардчилсан холбоонд элсүүлэхээр улайрн зүтгэж явна. Ингэж л бат тулгыг шүтэх партизан ардчлагчдын игнээ нэмэгдсэн ч эрх мэдэл зөвхөн түүний гартал төвлөрч. Партизанууд ч вэ, шинковууд ч вэ бүгдээрээ эрх мэдлийн гадна манаргаж явцгаана. Харин халтмаагийн хүү зөвхөн нэгдүгээр игнээнд нь эзэн суусан хэвээр байгаа маа. Магийн Баттулга гэдэг үгснэр бол унсан алдсан юм аль байгаа хөө. Баттулгыг олигарх гэж л байна.
Батлагыг өөрчлөн гэж л байна. Батлагыг юу гэдгийг одоо завшигч гэж л байна. Ингэж энэ байгууллагыг улс төрийн гишүүрийн болгон ашиглаж байна. Цагаан сарын өмнөхөн хуралдсан Монголын арчилсан холбооны их хурлд оролцсон 3000 төлөөлөгчөөс 50-аас дээш хувь нь 35-аас доош насны хүмүүс байлаа. Энэ нь партизануудын үг Монголын арчилсан холбоонд хүч бий, үнэг ус нэг нотолсон юм. Уулын Монголын арчилсан холбоо ард очлын төлөөлөл байгуулагдсан. Гэвч өнөөгийн Монголын арчилсан холбоогоо ард очлын үнэт зүйлсийнхээ эсрэг хөдөлдөг Жэнко Батулгын улс төрийн гишүүр болсон жижигэрсэн гих гондол тэгсэд ч олширч. Улс төрд Батулгыг ол болгоход Монголын арчилсан холбооны оруулсан үүрэг нь түүний овжин хөдлөж олсон өмч хөрөнгөнөөс нь ч дутхааргүй их юм. Ард очлыг үдээ болтол манаж хамгаалж яваа хэдэн мянган гишүүнтэй энэ байгууллагыгэр Батулг хэнч биш болно. Харин Монголын арчилсан холбоо фракцийн эв нэгдэл сулрах хандлах тайвалж Батулгыг илт дэмждэг байсан хэсэг гишүүд нь Шонхор, Мөнх Тэнгэр гэсэн фракц байгуулан салцгаагаад байна. Энэ нь Батулгын ганцаарчилсан тоглолт хэрэгс хэдэрснийг сануулсан ил эсэргүүцэл болж байгаа. Ерөөсө Батулгын улс төрийн туулсан замнлын түүх нь сүүлийн 8 жил юм аа. Нариулсан хор, туучсан бохир заван бүхнэрийн хэдийн арчилсан намын гол хорчин болжээ. Гэхдээ энэ олигарх хэрэг гарвал хинтээ ч зөвшөхөд бэлэн болохон нэг ус удаа харуулсан. Монголын арчилсан холбооны хурлын өмнө хөдөө явж байхдаа ард очлын намаа муулсан тухай хэвлүүд шууг ядавсан. Үүнээс илүү том нотолгоо гэж үгүй л дээ. Намбрын инквайер өнгөрсөн жил 15 олигархийг нэрлсэн мөртлөө Батулгыг оруулаагүй нь хэдийдээ энэ олигархтай үгсэн нийлэх боломж байгааг харсан тань холбоотой юм. Батулг хэнийгч юугч худалдаж авч болно гэсэн ойлголттой болохоор хийж бүтээж байгаа нь нүдэнд ил байгаа үндэсний компаниудын бүтээн байгуулалтуудыг нэгнүүдэрэж үздэггүй. Автаархдаг төөрөхдөг гэсэн нэрийг зүйлээ. Energy Resource Group-ийн ухаа худагт хийж байгаа бүтээн байгуулалтыг Батулг сайдуулснаас хойш хамгийн их очлсон төмөр замын талаар төрөөс баримтлах бодлогын тухай тогтоолыг хэрэгжүүлж байгаа нэрээр том 5 толгойн лицензийг барьцаалж төмөр зам бариулан эхлээд жинхэнэ ардын баатар болж дараа нь барьсан төмөр замдаа эзэн суухыг л Батулг эртнээс санаархаж төлөвлсөөр ирсэн юм. Ерөөсөө 5 толгойг явуулахгүй гацаасан шалтгааны нэг нь энэ юм. Хоёр компани хоорондох хэрүүл тэмцэлээ төрөөс хол байлга хийгч Батулгад засгийн газарт хамт ажиллаж байсан сайдууд нь хэлсээр иржээ. Засгийн урднаас хол байж өрсөн шийдэх асуудал. Зам дээврийн яамныханд хууль номынхаа дагуу ажиллаа хийгээрэй. Байнга танаа хууль зөрчижэн шүү. Боловсруулалт чинь шаардлагагүй байна шүү. Хувийн сонирхол оржээ шүү. Хулгай зэлгээ болох гэж байна шүү. Энийг та нар болоорой. Бид мөнх биш, төр хууль хоёр мөнхөө. Хожмын нөгөөдөр хариуцлах ирнэ. Би та нарыг дагаж шуранд орч чадахгүй. Шудраг ажиллаа гэдэг л ганцхан зарчим л би ярьж байна. Батулг сайд байхдаа төмөр зам бариулахын тулд хинтэж хамаагүй өгсөн хувилдж байсан нь сүүлийн үеийн үйл явцаар улам бүр нотлогдоод байгаа юм. Солонгос Хятадын хамтарсан хөрөнгө оруулалттай групптэй төмөр зам байгуулах нууцыг эрэг 2011 оны 3 дугаар сарын 24-нд байгуулсан бөгөөд засгийн газарч мэдэхгүй салбарын яамч төмөр замын хэрэг эрхлэх газарч мдээгүй өнгөрсөн байдаг. Ганцхан Батулг сайд л мэдхийн дээр мэдэж байсан нь ил болсон гэрээнд зурагдсан гарын үсгэнч мөн босх нь нотлогдсон. А энэ гэрээ бол одоо яалтчгүй ард нь одоо хуучин манай сайд байсан хүн гар үсэг сурчээ. Тэгм учраас энэ гар үсэг бол манай сайдын гар үсэг мөн гэдгийг бид мэдж байгаа учраас энэ асуудлыг ярьж байна. А хоёрдугаар зүгээр энэ одоо гар үсэг сурчсан юм энэ байл. Энэ байл. Тэр энд ингээд одоо усуд гар үсэг сурчсан байл. Энэ доот нь бол одоо сайдын гар үсэг мөн байл. Ийм нууц гэрээ байгуулахаас өмнө хятадуудтай хүртэл төмөр зам барьхаар ярилцаж бас нэг гэрээ байгуулж байжээ. 2009 оны 8 дугаар сард бүгд найрамд Хятад улсын төмөр замын сайд Лю Жи Жун манай улсад айлчилж зам тээвэр барилга хот байгуулалтын сайд Батулгатай уул уурхай дэд бүтцийн талаар ярилцаж төмөр зам барих тухай бас нэгэн санамж бичигт гарын үсэг зураад буцаж Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөв
улсын их хурал засгийн газраас хүртэл нууцлсан байдаг. Үүнийг нь 3 жилийн дараа хууль зүй дотоодрийн сайд нямдорж олон нийтэд дэлгэж нотолсон юм. Бүгд найрамд хятад улсын холбогдох яамны дээд зайд Монгол төрж энэ урд айлтаа бас санамж бичгт гар үсэх зурсан баттулго юм. Тэгээд тэр дээд сайд нь Бээжингийн улсны буудлын дээр буухад өчигдөр зурсан санамж бичгч нь хүчингүй шүү гэдгийг Монголын элчин сайдын яамныхан мэдгэцээ. Энэ төмөр замын нөхцөл байдлаас шалтгаалаад Монгол улсын харилцаа Бүгд найрамд хятад улсын харилцаа туйлын төвөгтэй байдал орсон. 2009 оны 10 дугаар сард Сайд Батулга Оросын холбооны улсын төмөр замын нээлттэй хувьцаат нийгэмлэгийн ерөнхийлөгч Владимир Якунинтай Зүүн Баян далан задгад төмөр замын төслийг хэрэгжилтийг нэхлүүлэх бас нэгэн санамж бичигт гар үнсийг зурсан байдгийм. Том 5 толгойн лицензийг шин төмөр замын 50% тань хамт Оросуудад өгнө гэж тохиролцжээ. Гэвч хэлсэн ярьснаасаа буцаж тэрнээс нь болоод Орос-Монголын харилцаанд ч сэв суух шахс юм. Урд юм яригдчихсэн тэр 5-7 лиценз төмөр замтай холбоотой асуудлуудаар нь Оросын талууд нийлэн Оросын төмөр замынхан удаа дараагийн тодруулга тавигдав. Байсан энэ одоо гэрэн дээр одоо ийм гар хэсэг зурагдсан байсан нь бол сүйд л одоо тодорч гарч ирж байгаа юм л да. Үүнтэй болоод одоо хүндрэлүүд учирч байсан. Ингээд эцсийн байдлаар Оросын төмөр зам Япон Солонгосын консорциумд хариугаа өгөхгүй энэ төмөр замын асуудлыг тодруулахыг хүлээгээд байж байгаа. 5 толгойн лицензийг барьцаалж төмөр зам бариулан ашгийг нь батулга өөрөө эхлэж хүртхийн тулд юу ч хийхээс буцахгүй байсан нь ингэж ил болж байна. Эхлээд Орос Хятадтай төмөр зам барих ард тохиролцож, бүр санамж бичиг байгуулсан мөртлөө фейснесийн дараа нь буцчихч. Тэрнээс нь болоод ахад үгийн найрамдалд харилцааг бүхэл салбарт хөгжүүлнэ гэж мэдэгдсэн бүгд найрамдахад дардуулстай харилцах харилцаанд цэв суугаад хүрчээ. Засгийн газар хорон байгуулсан хэд хэдэн гэрээ хэлцээрүүд саатгад хүрээд байна. Дэлхийн том гүрний нэг Оросын холбооны улсч манай улсыг найдваргүй таварш гэдэг болсон. Монгол Оросын хувь нийлүүлсэн Улаанбаатар төмөр замаар тээвэрлэгдсэн транзит ачаанаас авдаг тарифаа буулгасангүй улам бүр нэмлээ. Ингэж байнга алдагдaltaй ажиллаж байгаа Монголын төмөр зам санхүүгийн цохилтод орлоо. Батулгад хуурцсан хариугаан орсууд тэгэж авсан юм. Хоёр талаас тус бүр 125 сая доллар гаргаж дөрмийн сангийн шинчилэн зузаатахаар тохиролцсон ажил болсонгүй. Оросууд хөрөнгө гаргасан гэгддэгч манай тал өнөө хүртэл 125 сая доллараа гаргасангүй. Баттулга барьчихад байснаас л бүх юм болж. Шин төмөр зам барихаар 5-5 улстай баттулга гишүүн сайд байхдаа өөр өөр юм яриад явснаас нь болоод одооний төмөр замаа өөдн татах ажил бас л зогсоход хүрчээ. Зөвхөн өөртөө ашигтай байх гэрээ хэлцээрийг л нууцаар хийж үйжээ. Тэрнээс нь болоод том 5 толгойн төсөл урагшаа гэсэнгүй. Гэтэл концессийн хуулиас эхлээд засгийн газрын тухай хуулиудыг нь тойзорчин улсын их хурлын гишүүн батулга зам тээвэр барилгах хот байгуулалтын сайд байхтай шин төмөр зам байгуулахаар нууц гэрээ байгуулан гадныхантай хуулиж. Ардчилсан, хөгжсөн өөр оронд хэн нэгэн сайд нь ийм асуудалд холбогдсон бол шууд огцорч бас хуулийн хариуцлагад татагддаг. 5 толгойн үр шимийг дангаараа хүртхийн тулд сайдын албан тушаалаа урвуулан ашиглаж нууц гэрээ хүртэл байгуулсан. Улсын их хурлаас батлаад өгсөн тогтоол шийдвэрийг хэрэгжүүлэхдээ хувийн эрх ашгаа энэ тэргуунд тавьж явсан ийм хүнийг улсын их хурлын гишүүнээр дахин сонгох нь байтугай улс төрдөч ойртуулад хэрэггүй гэдгийг сануулж байна.